Сайн байцгаана уу. Өнөөдөр би та бүхэнд ноолуурын арчилгааны талаар явуулж байгаа ээлжид зөвлөгөөнийхөө дараагийн зөвлөгөөг танилцуулахад одоо бэлэн болоод байна. Манай Алтаа гişмэр компанийн хувьд болохоор ноолуурын бүтээгдэхүүн худалдан авсан хэрэглэгчийнхээ худалдан авсан бүтээгдэхүүнийг эргүүлэн цэвэрлж арчилж засаж сэлбэх үйл ажиллагааг бас давхар явуулдаг. Тэгээд энэ үйл ажиллагааныхаа хүрээнд та бүхэн танилцуулахад одоо та нарын эдэлж хэрэглэж байгаад буцаж ирсэн бүтээгдэхүүнүүдийг бид нэр ямар бодисоор, ямар зарчмаар юуг цэвэрлдэг үү, ямар арга хэмжээ авдаг уу, юуг болохгүй гэдэг талаар мэдгэдэггүй зөвлөгөө өгөх гэж одоо ээлжид дугаараа явуулж байна. За одоо энэ бүтээгдэхүүн бол нийт хэрэглэгч нараас худалдан авсан бүтээгдэхүүнээ цэвэрлүүлэхээр ирчихсэн байгаа бүтээгдэхүүн. Энэ бүтээгдэхүүн дээр бид нэр хамгийн анхны ээлжинд бол одоо Perwol гэдэг энэ бүтээгдэхүүнээр болоо цэвэрлдэг. Одоо нөгөө хэрэглэгчийн хідэлж хэрэглэж явах явцад гарсан маш их бохирдол, хэр тоосыг бол энүүгээр цэвэрлдэг. Энүүнээс бага хэмжээгээр хийгээд миний дээр заасанчлан бага хэмжээний бүлээн усанд хийгээд автомат угаалгын машинтай бол деликат дээрээ тавина гэсэн шүү дээ. Тэгэхээр тэр деликат дээрээ тавиад бага сэгсрэгчээр бага минутаар угаана. За ингээд угаагаад гараад ирчихсэн бүтээгдэхүүнийг цааш нь яаж цэвэрлэх вэ гэхээр одоо энэ бүтээгдэхүүнийг бол одоо угаагаад цэвэрлээд гараад ирсэн юм байна. Гэхдээ энэ дээр нэг асуудалтай юм байна. Энийг тухайн хэрэглэгч хамгийн анхныхаа угаалтыг буруу угааснаас болоод маш их эсгэрэлт үүсчихсэн. Тэгээ одоо энэ ингээд эсгээрээ зуралдчихсан байгаа бүтээгдэхүүн маань бид нэр яаж ч арчилсан буцаад бол тавигдах магадлал нь айгүй маш бага байдаг. Тийм учраас анхны бүтээгдэхүүнээс эхлээд зөв угаагаач, зөв арчлаач гэдэг зөвлөгөөг бид нар удаа дараа өгөөд байгаагийн гол учир нь. За одоо ингээд эсгэрчсэн байгаа бүтээгдэхүүн маань тавигдахгүй ч гэсэн бид нэр угаах нь зайлшгүй. Тэгэхээр угаагаад гарч ирээд өөрийн эндүүгээр хэлбэрийг хадгалж эндүүдээд тэгээд тэрний дээр үүссэн байгаа энэ шайргуудыг бүгдээрээ гараараа түүр. Тэгээд гараараа бүгдийг нэг бүрчлэн ийгч үлдээхгүй сайн түүгээд ингээд нэг 3 удаа сайн арчилчих юм бол дахиж шайрагдах нь бага болно гэж би дээр та нарт хэлсэн байгаа. За ингээд сайхан цэвэрлснийхаа дараа хотны гадна нөгөө цэвэрч чинь. Ялангуяа монголчуудын сууга болоод энэ хоёр бүсгийн хэсэг нь маш их шайрагдсан байдаг. Одоо энэ дээр бол ингэ харагдаж байна энэ бүсгийн хэсгийн шайрагнууд. Тэгээд дашрам дуулгахад манайхан буруу угааж байна. Дээрээс нь маш их бохирдуулсан байна. Бас хамаагүй эн чинь нөгөө зөөлхөн эмзэг эмийг ингээ хамаагүй татаж ингээ тас татаж одоо урсан байна. Тэгээ жишээлбэл энэ бүтээгдэхүүнийг хараад би тав. Энэ бол одоо ингээ гартаа хийдэг ийм юм байгаа. Гэтэл энийг ингэж амар татсан учраас энийг бүр юу ч ихгүй ингээд бүх хоёдлуудын тас татсан байх жишээтэй. Энд чи өөрөө зөөлхөн бүтээгдэхүүн юм чи ингээ зөөлхөө ийм айтаахан өмсөхгүй ингээд хамаа намаагүй ингээ ямар савх биш, даавуу биш. Ингэж урснаас болоод ийм юм үүсэж байгаа. Тэгээ энийг одоо ингээд манай дэлгүүр манай үйлдвэр буцааж аваад энэ бүх хоёдлуудыг шинжилэн ойж байна. Тэгээ зарим нэгэн энэ тэнд урагдсан засваруудыг бол янзлж байна. Гэхдээ манайх бас янзлдгүй зарим нэгэн засварууд байдаг. Тэрний юу вэ гэвэл сугны нэмгэрэлт. Өмөдний доод суудлын хэсгийн нэмгэрэлт. Хоёр ташааны хэсгийн нэмгэрэлт, тохойны хэсгийн нэмгэрэлтүүдийг бид нэр одоо цэвэрлэхээр авах юм бол угааж явах явцад тэр нь бүр ингээд задраад урагддаг. Тийм учраас хит их нэмгэрсэн тийм бүтээгдэхүүнийг манай үйлдвэр буцааж бол засварлахгүй. Дээрээс нь би та бүхний бүтээгдэхүүн дээр үүссэн толборнуудыг тусгай зориулжин тол байрлал шингэнүүдээр бол цэвэрлдэг байгаа. Одоо жишээлбэл энэ Metro Express компанид борлуулдаг хүний биенээс гаралтай бүх төрлийн талбыг арилгана гэж байна. Энэ бодисыг хэрэгжилж байна. Дараа нь бас энэ болохоор машин техникийн тос тослогооноос үүссэн бүх төрлийн талбыг арилгана.
Дараагийнх нь бодис нь болохоор хүнс болон хоолноос гаралтай бүх төрлийн толбыг ойлгомж байна. Энэ тол барилгачдыг бүгдийг хэрэгжилж толбонуудыг цэвэрлэнэ. Яаж цэвэрлэх вэ гэвэл бүтээгдэхүүнээ угаахаас өмнө юунаас гаралтайг та өөрөө мэдж байгаа учраас яг тэр тухайн оноос нь бодисноос нөгөө бүтээгдэхүүнийхээ яг тэр толботой хэсэг дээр нь бага хэмжээгээр түрхээд хүүтэн усан 5 минут хэртэ зайлна. Тэгсний дараа сая фермула хийгээд угаалгын машинд угааж болно гэсэн үг. Хамгийн түрүүлж толбоо арилгачид дараа нь угаах арчлах тэр үйл ажиллагаагаа хийн шүү гэдгийг бас та бүхэн санахад илүүдэхгүй баха. Тэгээд бас зарим нэгэн хэрэглэгч өөрөө хүсээд уртаас нь хасах, ханцууны уртыг өөрчлөх, захны хэлбэрийг өөрчлөх зэрэг тийм одоо хүсэлтүүд тавьдаг. Тийм зүйлүүдийг бол бид нар бас өөрийнхөө боломжийн хэмжээгээр бол хийдэг байгаа. Гэхдээ бас манай компани өөрийнхөө зарж борлуулсан бүтээгдэхүүнийг л засварлана. Бусад компани зарж борлуулсан ноолуурын бүтээгдэхүүнийг засварлахын тулд яг тухайн тэр өнгө нь бас манад яг тохирсон өнгө нь байхгүй байдаг учраас заримдаа тийм бүтээгдэхүүнийг хүлээж авахгүй байх талтай. Дээрээс нь тухайн бүтээгдэхүүн нар салхинд их өмсөд өнгөө гандаачихсан учраас бид нэр энд ирэхт нь яг анх байсан өнгөөр нь засварладаг учраас зарим нэг тохиолдолд өнгөний жоохон ийм бүдэг тод гэсэн өнгөний ялгаа бас гардаг гэдгийг анхаарахад илүүдэхгүй баха.